сайн бохирдлыг ууруулах ажлыг эрчимжүүлэх тухай энэ байнгын хорооны тогтоолыг болоод дэмжиж байна. Гэхдээ энэ тав дээр нь нэлийн дэлгэрэнгүй заалт оруулсан байна. Энийг одоо дахиад тодруулж оруулах ийм шаардлага байгаа болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр хөрөнгө санхүүтэй холбоотой юмыг нь бол нэлийн тодорхой болгож оруулахгүй бол хөрөнгө санхүүтэй баригдаад ажлын үр дүн гарахгүй байх ийм магадлал байл дээ. Төрийн Улаанбаатар хотынхоос хариулж байгаа хариулт үзэх юм бол Улаанбаатар хотын одоо өмнө тулгунтсан асуудлыг шийдвэрлэхэд 10 тэрбум доллар шаардлагатай байгаа тухай асуудал ярьж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо хэр бодтой тооцсон дүн юм. Сайн инквир гишүүний хэлж байгаа үнэхээр одоо ачааллаа даахгүй болцсон энэ хот руугаа ийм хэмжээний одоо ажил хийх юм бол ямар үр дүн гарах юм тэргээ тооцож үзэх хэрэгтэй л байна л дээ. Би энэ одоо шинэ хурал байгуулагдсны дараа намын бүлгийн хурал энд хуралдаж байхад би энэ Улаанбаатар хотын одоо төвлөрлийг сааруулахдаа иргэд аж ахуйн нэгжийг одоо Улаанбаатар хотоос гараа гэдэг тухай асуудал огт ирж болохгүй шүү дээ. Улсын хурлаас эхлээд Улаанбаатараас нүүх хэрэгтэй байна. Засгийн газрын яамдууд нүүх хэрэгтэй байна. Би Франц улс одоо орчин үеийн энэ IT технологи хөгжөөгүй байх 60-аад оны үед одоо иргэний бүртгэлийнхээ албыг газрыг одоо Франц улсын баруун эрг рүү шилжүүлсэн. Тэгээд тэр бол одоо огт муудаагүй маш одоо зөв шийдэл байсан гэж ингэж одоо дүгнсэн байхыг бол үзсэн. Тэгээд ийм учраас бол энэ нүүлгийн шилжүүлэлттэй албатай энэ асуудлыг одоо шийдэхгүйгээр энэ Улаанбаатар хотын одоо өмнө тулгумдсан агаар хөрсний бохирдол, усны ханганж, захилгаан их үсрийн дутагдал цаашлуул одоо энэ төвжирэл гэдэг энэ олон асуудлыг шийдэх ямар ч одоо боломжгүй ийм одоо нөхцөл байдлууд байгаамаа. За нөгөө нэг асуудал нь бол одоо хөдөө орон нутгаа зорих ийм одоо хөдөлгөөнийг дэмжих хэрэгтэй. Би энэ намын их хурлын үеэр намын мөрийн хөтөлбөрт одоо тодорхой санал хүргүүлсэн. Тэгвэл үйл мэдээлэл үн сан дээр би нийтлүүлээ тавьсан. Тэгээд одоо харамсалтай нь тэр талаар бол авсангүй л дээ. А өмнөх одоо парламентын бүрэн эрхийн хугацаанд бол энэ нутгаа зорих хөдөлгөөнийг одоо төрөөс бодлогоор дэмжих хэрэгтэй байна гэдэг ийм санал санаачилгаа гаргахад бол тухайн үеийн одоо их хурлын дарга зандаагүй хөгийн инкулд бол олзуурхан дэмжиэд төвдөн дөрж хөдөө аж ахуй сайдад бол үүрэг чиглэл өгсөн. А гэтэл бол энэ одоо төлөвлөгөө тодорхой хөтөлбөр бол боловсруулж орж ирээгүй ингээд өнөөдрийг хүрч байгаа маа. Тийм учраас бол бид нэр одоо энэ асуудлаа цогцоор нь шийдэхгүй бол болохгүй юм байдалтай байна. Тэгээ хамгийн гол нь одоо хөдөө орон нутгийн ажлын байр бий болгох хүмүүс маань одоо тав тухтай хот хөдөөгийн ялгаа харилсан ийм нөхцөлд одоо амьдрах боломжийг яаж бүрдүүлэх юм бэ гэдэг талаас бол төр одоо бас тодорхой анхаарал тавих ийм зайлшгүй шаардлага байгаа маа. За энэ юутай холбоотой цаг нь байгаа учраас нэг хэлийг гэсэн юм бол амжихгүй л дээ. Сайжруулсан төлчтэй холбоотой байгаа. Тэгэхээр нөгөө олон жил ирсэн өртөг зардал өндөртэй технологийн тухай асуудал яриад байна уу да гэж би Цэрэн Бацайдыг би тэгж ойлгож байна. Одоо татаас 50,000 төгрөг өгчээсэн тэр татаасын тухай асуудлаар эргээд яриад байгаа юм болоо да гэж. А бид нар энэ ажлын хэсгийн хүрээнд яваад солонгосын одоо гарсан тэр шинэ технологийн туршилтын үйлдвэртэй танилцахад бол төрөөс огт татаас авахгүй. Энэ одоо түүхийн үрсийг бол орчин үеийн технологиор бид сайжруулад ингээд сайжруулсан төлч маань бол шаталтын хувьд, дулаан хадгалалтын хувьд, үн өлтгөн хувьд түүхийн үрснээс одоо өндөр үнэтэй гарахгүй гэдэг ийм танилцуулга хийж ирсэн л да. Тэгээд энэ мэт одоо өөр заавал тэрийг гэж байгаа юм биш. Өөр одоо ямар боломжтой технологи байгаа нь тэрийг үзэхгүй бол өмнө нь одоо өндөр өртөгтэй тэгээд одоо ажиллаж чадахгүй.